Аривын төр үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн төвчөнд анхаарал хандуулна. Ерөнхий боловсролын 4-р сургуулийн захиргаа боловсролын салбарын ахмадуудтай хүнд төлөвлөлөө. Хилчин эмэгтэйчүүдийн гар урлалын бүтээлийн үзэсгэлэнд 240 гаруй бүтээл тавигдлаа. Увс аймгийн Өмнө Говь сумын иргэдийн сар шинийн залгуулт боллоо. Ээжтэй захидал бичрээ уралдаан эхэллээ. Багш сурагчийн гэр тайны хүрээнд нархан цэцэрлэгийн багш Баян Одон 20 гаруй хүүхдийн гэрээ зочилж эцэгчүүдэд мэдээлэл өгчээ. Улаан Гомь сум дахь Тэс сумын нутгийн иргэдийн залгуулт боллоо. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнг үед анхаарал хандуулна. Эхний мэдээ аймгийн ахмадагч нарын холбооны санаачлагаар 2017 оны 5 дугаар сараас эхлэн ерөнхий боловсролын сургуулиуд Улаан Гомь Техник коллеж боловсролын салбарт ажиллаж байсан ахмад багш ажилчдыг хүлээн авч уулзалт өдрөлөг зохион байгуулсаар ирсэн юм а. Тэгвэл нохой жилийн сар шинэ баярыг тохиолдуулан Улаан Гомь сумын ерөнхий боловсролын 4 дугаар сургуулийн захиргаа ахмад багш ажилчтай хүлээн авч уулзаж хүндэтгэл үзүүлсэн байна. Ахмад багш нарын холбооноос санаачлалын хэрэгжүүлж байгаа боловсролын салбарт олон жил үр бүтээлтэй ажиллаж, гавьяаныхаа амралтанд гарсан ахмад багш ажилчдаа хүндэтгэл үзүүлэх арга хэмжээг анх өнгөрсөн оны 5 дугаар сард Улаан Гомь Техник коллеж зохион байгуулж байсан бол түүний дараагаар 2 дугаар цогцлбор сургууль, Улаан Гомь сумын ерөнхий боловсролын 6 дугаар сургууль, Улаан Гомь сумын ерөнхий боловсролын 3 дугаар сургуулиуд энэхүү арга хэмжээг зохион байгуулсан байдаг. Тэгвэл сар шинэ баярын үеэр ерөнхий боловсролын 4 дугаар сургууль ахмад багш ажилчдыг хүлээн авч ахмадуудаа хүндэтгэл үзүүллээ. Энэ удаагийн арга хэмжээнд 90 гаруй ахмадууд хүрэлцэн ирсэн юм. Хүлээн авалтын үеэр тухайн сургуулийн залуу багш нар ахмад багш нарынхаа сургаал заавар зөвлөгөөг сонсохоос гадна ахмадуудын дунд төрөл бүрийн уралдаан тэмцээн зохион байгууллаа. За өнөөдөр манай сургууль дээр бас энэ шорон нохой жилийн 3 дугаар сард 2 дугаар сард буюу нийт ахмадуудаа хүлээж авах аймгийн боловсролын салбарын ахмадуудыг хүлээж авах ийм уламжлалт ажлын нэг болох энэ ахмадыг хүлээж авах өдөр маань ингээд явагдаж байна. За тэгээд энэ ахмадыг хүлээж авах шийдвэрээ бид нар гаргаад аймгийн төвийн бүх сургууль цэцэрлэгүүд Улаан Гомь коллежид бас урилга хөргүүлсэн. Тэгээд яг өнөөдрийн удаагийн байдлаар нэг 80 гаруй ахмадууд ирчихсэн байна. Тэгээд бас энэ ахмадуудынхаа дундаас нэг бас чөлөө цагийн зөв боловсрол өрөөлөх бас ахмад тастуудаас хоорондоо зоолгох, уулзаж ярилцах ийм цаг боломжийг гаргаж энэ ажлыг зохион байгуулж байгаамаа. Тэгээд ахмадуудын дунд маань бас караоке тэмцээн явагдана, бүжгийн тэмцээн явагдана, хөдрийн тэмцээн явагдана ингээд төлөвлөсөн байж байгаа. Нийт энд хүрэлцэн ирсэн нийт ахмадуудаа бас эрүүл мэндийн гуртуудаас энэ хорвогийн хамгийн сайн сайхан мөрийг хүсээрээ. Энэ уламжлалыг анх гэж манай коллежийн хамт олон ахмадын зөвлөөс анх зохион байгуулж өдийг хүртэл 1 жилийн хойд хөрөх гэж явж байна. За энэ бол жил сар өдрөөс өдөрт эргэж цуглаж уулзж ушрахтаа өшөө зохион байгуулалт бүх зүйлээр сайхан болж байгаамаа. Тэгээ өнөөдөр бол энэ 4-р 10 жилийн хүлээж авч уулзж байгаа энэ дээр бол манай ахны ахмад багш нараас их ирж бүгдээрээ сайхан хоорондоо ярилцаж үйл ажиллагаа амьдрал юм ярьж байгаад их баяртай байна. Энэхүү хүлээн авалтанд сургууль цэцэрлэг Улаан Гомь Техник коллежид ажиллаж байсан ахмад багш ажилчид хүрэлцэн ирсэн юм. Альва ус үндэстэн ахмад үеийг хүндлэн дээдэлж байж ирээдүйн хөгжил дэвшид хүрдэг учиртай. Тэгвэл боловсролын салбарынх нь ахмад үеийг энэхүү хүндэтгэж байгаа юм. 4-р сургуулиас тэтгэврт гарсан 27 ахмад багш ажилчид байдагаас 23 нь Улаан Гомь суманд амьдардаг байна. Бүгд төрөлх сургуулиас нь зохион байгуулсан энэхүү ажилд хүрэлцэн ирж оролцлоо. Дараагийн мэдээ Хэлийн цэргийн тэг 245 дугаар ангийн хилчин эмэгтэйчүүдийн чуулга уулзалт 3 өдрийн турш амжилттай зохион байгуулагдаж өндөрлөө. 3 дахь өдөр хилчин эмэгтэйчүүдийн гар урлалын бүтээлийн үзэсгэлэн дэлгэгдлээ. Хэлийн цэргийн тэг 245 дугаар ангийн 2018 оны үндсэн арга хэмжээнд тусгагдсны дагуу отрядын хилчин эмэгтэйчүүдийн чуулга уулзалтыг 3 өдрийн турш амжилттай зохион байгууллаа. Чуулга уулзалтын үеэр хил хамгаалах байгууллагаас баримталж байгаа бодлого чиглэл болон отрядынхаа зорилттой бие бүрэлдэхүүнтэй танилцуулах, сурталчлах ажлыг зохион байгуулснаас гадна олон төрлийн уралдаан тэмцээн нийтийг хамарсан ажлыг зохион байгуулсны нэг нь хилчин эмэгтэйчүүдийн уралсан бүтээлийн үзэсгэлэн байлаа. Энэхүү үзэсгэлэнд 100 гаруй хилчин эмэгтэйчүүдийн 50 төрлийн 240 бүтээл дэлгэгдэн тавигдлаа. Чуулга уулзалт болгоноор одоо энэ үзэсгэлэн бол гардаг. За эндээс одоо нэг бүтээлийг шалгаруулж бас шагнал журамшуулах ийм арга хэмжээг зохион байгуулна. За ер нь хилчин эмэгтэйчүүд маань одоо үндсэн үүрэгт ажлынхаа хажуугаар бас тийм ээ бүсгүй хүний одоо хийж бүтээх
уурлах ёстой юмнуудыг бол зэрэгцүүлээ явж байдаг. За адгийн наазах нь одоо дээл хувцас ойж өмсгөөс ахуулаад за цаашлаад ирвэл одоо гутал ойдог, эсхийгээр одоо гар урлалын бүтээлүүд хийдэг. За янз бүрийн оюмл, ширмэл, наамал одоо жаазсан одоо туршлагын сүнэрийн зүйлүүдийг бол одоо маш ихээр хийсэн байна. Ингээд үүний хажуугаар энд бол зөвхөн ахуйн хэрэглээний зүйлүүд тавигдсан байна. За албаны үйл ажиллагаатай холбоотойгоор бас урлан бүтээсэн майхан гэхэд л одоо эдийн 5 дугаар став гэхэд л одоо майхан одоо уралсан байгаа. Брезент материал авч араамын өөрснөө төмрөөр босгож өөрсний гар үйлдвэрийн одоо майхан нэг 5 оны бүрэлдэхүүнтэй бүлэг одоо хил дүүрэг гүйцэтгэхэд бариад бас байрлах боломжтой ийм бүтээлүүд хийсэн байна. За тэгээд одоо юу гэдгийг албанд хэрэгцээтэй бүх зүйлүүдийг бол уралж байгаа. Энд бол яг албаны үйл ажиллагаатай холбоотой, цэргийн үйл ажиллагаатай холбоотой уралсан бүтээлүүдийг бол авчраагүй байна. Тийм. Нэлээд одоо олон бүтээлүүдийг санаа шинж хийж амьдрал ахуйдаа албандаа ашиглаж байгаа. Одоо энэ бол ингээд уламжлал болоод тогтцсон. Цаашдаас одоо олон зүйлүүдийг хийх. Одоо ямар ч үйлдвэрийн одоо юмнаас дутлаггүйгээр уралсан гутал хүртэл байж байгаа. Та бүгд харсан баг тийм ээ. Манайхан өөрснөө урлаад өөрснийхөө одоо соёлын ажилтнуудад тийм ээ хөгжмийн бүрэлдэхүүнд одоо бүрэн бүрэлдэхүүнээр готлууд хийсэн байгаа. Энийг одоо манай зочдуудлын ягтч наран солон гэдэг бүсгүй өөр уралдаг. Ингээд одоо энийг хөгжүүлэх цаашдаа ингэн хөгжөөд ирвэл одоо өөрснөө дотоод орлого бүрдүүлэх амьдрал ахуйгаа өөдөнд татахт нь бас тусдаа нэмэртэй арга хэмжээ болж байна гэж үзэж байна. За манай эмэгтэйчүүд өөрсдийнхөө гарын доорх материалыг ашиглаад цаг заваараа өөрсдийн гараар хийсэн зүйлүүд авчирч дэлгэсэн байгаа. Энд бол авчирсан юмнууд нь зөвхөн нөгөө хийж байгаа юмнуудын зах зохион л байгаа. За шүрэн урлал байна. Тэгээд ойсон дээл хүүхдүүдэд зориулж дээл барьны ойсон байгаа. Мөн эсхийгээр ширмэл ширдэг ойсон байгаа. Машины суудал, сандлын бүрээс нь зориулаад за мөн гар урлаар хатгамал хайчилбар байна. За мөн арьсан урлалын бүтээгдэхүүнүүд байна. Тэгээд энд бас манай нэг ахлагчийн нөхрийн хийсэн модон эдлэл байгаа. Бүтээн гар аргаар хийж байгаа. Тэгээд төрийг нь оёод бид нар болохоор өөрсдөө уулдаг байгаа. Үзэгсэнд дээлэх хувцас, гутал, оюмл, ширмэл, хатгамал, хайчилбар, шүрэн урлал гэх мэт олон төрлийн бүтээлүүд тавигдсан байлаа. Хилчдийн ярьж байгаагаар энэхүү бүтээгдэхүүнүүдийн зарим нь байнгын захиалагчтай байдаг байна. Ингэж хилчин бүсгүйчүүд ажил мэргэжлийнхээ хажуугаар өөрсдийн авьяас зүтгэлийг дайчлан бүтээгдэхүүн үйлдвэрлэж зах зээлд нийлүүлэн дотоод орлогоо нэмэгдүүлж байгаа үлгэр дуурайллыг нийгэмд бий болгож байна. Бие даасан хараатус судалгааны байгууллага болох Пресрийн хүрээлэнгээс жилбэр танилцуулдаг уул уурхайн хөрөнгө оруулалт татах индексээр Монгол улс 91 орноос 70 дугаарт ирэмблэгдлээ. Ийхүү үзүүлэлт сайжрахад мэргэжлийн боловсон хүчний хангам сайжирч хамгаалалттай газар нутагтай холбоотой тодорхойгүй байдал харьцангуй буурсан нь нөлөөсөн гэдгийг Пресер онцлсан байна. Харин Монгол улс хөрөнгө оруулалт татахад дүрм журмын давхцал хийгээд уялдаагүй байдал, хууль эрх зүйн ойлгомжгүй байдал, улс төрийн тогтворгүй байдал сөргөөр нөлөөлж байна гэж дүгнжээ. 2016 онд Монгол улс 104 орноос 101-р бичгтэн сүүл мушгиж байсан бөгөөд үүнд хууль эрх зүйн тодорхойгүй байдал хамгийн их нөлөөлсөн байдаг байна. Монголын бизнесийн зөвлөлийн гишүүн байгууллагууд болон хөрөнгө оруулагчдад зориулсан сар бүрийн нүүлзэлт өчигдөр боллоо. Худалдаа хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх болон 2018 оны боломжууд сэдвийн хүрээнд босно уулзалтанд гадаад харилцааны сайд Цогтбаатар оролцлоо. Цогтбаатар сайд гадаадын шууд хөрөнгө оруулалт, гадаад худалдааг нэмэгдүүлэх, хөрөнгө оруулалтын таатай орчныг бүрдүүлэх, хөрөнгө оруулагчдын эрх ашгийг хамгаалах чиглэлээр Монгол Улсын засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, тэдгээрийн үр дүн, цаашдын зорилтын талаар танилцуулж санал бодлоо солилцсон байна. Гадаад харилцааны сайд Цогтбаатар Монгол Улсын засгийн газраас сүүлийн жил гаруй хугацаанд авч хэрэгжүүлсэн эдийн засгаа сэргээх, төрөлжүүлэх, макро эдийн засгийн тогтвортой орчныг бүрдүүлэхэд чигсэн тодорхой бодлогын арга хэмжээ, түүний үр дүн эдийн засгийн уналт саарл тогтворжиж 2017 онд эдийн засгийн өсөлт 5.1% хүрээд байгаа болно. Дэлхийн банк, олон улсын валютын сан зэрэг олон улсын банк санхүүгийн байгууллагууд Монгол улсын эдийн засгийн өсөлт 2018-аас 20 онуудад 4-8% байх боломжтой гэсэн таамаглалыг гаргасныг дурдсан байна. Монгол улсын гадаад худалдааны эргэлт 2017 оны байдлаар 10.5 тэрбум $, хүрч 27.3 хувиар, манай улсын экспортын хэмжээ 6.2 тэрбум $, хүрч өнгөрсөн оны экспортоос 26.1 хувиар тус өссөн байна.
Түүнчлэн эдийн засгийн зөв тууштай бодлогын үр дүнд гадаадын хөрөнгө оруулагчдын итгэл сэргэх хандлагатай болж манай улсад орж ирэх гадаадын шууд хөрөнгө оруулалт 2017 оны жилийн эцсийн байдлаар 1.3 тэрбум $ хүрч ирснийг үүний үр дүнд манай улсын гадаад валютын нөөц нэмэгдэж төгрөгийн ханш дуржсаныг цохон нэмдэглэлээ. Засгийн газрын зүгээс бизнес эрхлэгчдэд ус агаар мэт шаардлагатай хөрөнгө оруулалтын орчин сайжруулах, тогтвортой байдлыг хангах талаар онцгой анхаарал ажиллагаа мэдэгдэж, эдийн засгийг төрөлжүүлэх, ингэхдээ үйл уурхаан бус салбарт үйл ажиллагаа эрхэлдэг жижиг дунд үйлдвэрлэгчдийг тодорхой бодлогын дагуу дэмжих тухай байр суурийг илэрхийллээ. Монголын бизнесийн зөвлөл нь Монгол улсад үйл ажиллагаа эрхэлж буй бизнес эрхлэгчид болон хөрөнгө оруулагчдыг төлөөлөх зорилгоор 2007 онд байгуулагдсан төрийн бус байгууллага бөгөөд хувийн хөвшлийн болон хөрөнгө оруулагчдын дуу хоолой болохыг зорж ажилладаг 220 гаруй гишүүн байгууллагуудыг нэгнээнд нэгтгэсэн байгууллага юм. Баянүлгийн аймгийн Ногоон нуур сумын 8 дугаар огийн нэргэн Агийн адуу хулгайд алдагдсан тухай гомдол гаргасан байна. Гомдол мэдээллийн дагуу Ногоон нуур сумдаг цагдаагийн тасгийн алба хаагчид Хэлийн цэргийн дугаар ангийн алба хаагчтай хамтар ирээс сурвалжлах явцад тус сумын 8 дугаар огийн нутаг дэвсгэр болох Асгад гэх газар Орослон улсын бүгд найрамдах Туу улсын 4 нэргэд хууль бусаар Монгол улсын хил нэмтэрч бүлэглэн адуу хулгайсан болохыг тогтооно гэмт этгээдүүдийг саатуулад байна. Иймээс хил орчмын бүс нутагт оршиж байгаа малчин ард иргэдэд хил дамжсан мал хулгайлах гэмт хэрэгт өртгөөс сэргийлж цагдаагийн байгууллагатай хамтран ажиллахыг уриаллаа. Монгол улаан загалмайн нийгэмлэгээс дарахын шарын гол сумын 200 малчин өрхийг олон улсын хүмүүлгийн тусламжид хамруулахар болсон байна. 2 сумаас тус бүрэн 100 малчин өрх хамрагдах бөгөөд харьяа багуудаар нь дамжуулан тухайн өрхүүдийн бүртгэл судалгаа хийж дуусжээ. Өнөөдөр Монгол улаан загалмайн нийгэмлэгийн хүүхэд залуучуудын хөтөлбөрийн багийн ахлагч Намсраажав Дархан аймгийн улаан загалмайн хорооны дарга Отгон баярнаар дархан сумын удирдлагуудтай болон тусламжид хамрагдах малчтай уулзлаа. Малчтад үзүүлэх эрдэс дэжээлийн багц үхээ тусламж 3 дугаар сарын 1-ээр ирэх юм байна. Дараагийн мэдээ манай аймгийн томоохон сумдын нэг өмнө говь сумын Улаангом сумд амьдарч байгаа нутгийн уугуул иргэдийн сар шинийн золголт өргөн дэлгэр болж өнгөрлөө. Өмнө говьчууд улиран нодож буй дахиад жилдээ ол зумаг амжилт үтээл дүүрэн үтсэн байна. Өмнө говь сум хүн ам малынхаа тоо ажил үйлсээр аймагт тэргуунд явдаг сум юм а. Тус сумын төр захиргааны байгууллагууд малчид хөлмөрчид тухайн нутгаас төрж гарсан хүмүүсийн хувьд өнгөрсөн он ачивэл харамгүй хайрлсан жил болж өнгөрчээ. Тодорхойлбол дахиад жил мал сүргээ 227 мянгад хүргэж 109 мянган толгой хонь тоолуулж 43 жилийн дараа бөмбө хонь тоолуулсан байна. Үүнээс гадна улсын аварга малчинтай болсон зэрэг түүхийг бүтээхээс гадна өмнө говь сумын харьяат сурмаажав аж үйлдвэрийн гавьяат ажилтан дуучин бэмбэжав Монгол улсын гавьяат жүжигчин цолыг хүртсэн байна. Энэ мэт амжилт бүтээл дүүрэн өмнө говь нутгийн ахан дүүс учран золголоо. Өмнө говь сум иргэдийн төлөөлөлтийн хурал застарын хамгийн газар Улаангом сумд нутгийн зөвлөл хамтран Улаангом сумд ажиллаж амьдарч байгаа өмнө говьчууд болон өмнө говь сумд ажил амьдралаар холбоотой хүмүүсээ өрн залж өнөөдөр үйл ажиллагааг амжилттай зохион байгуулж байна. За өнгөрч байгаа дахиад жил бол өмнө говьчуудад ачивэлээ хайр ойно харамгүй хайрлсан сайхан жил болж өнгөрлөө. Сумын маань одоо өрхөн ам өмнөх жилүүдээс өсөн нэмэгдсэн. Малын тоотолгоо одоо 227 мянгад хүрсэн. Тэр дундаа сумын маань хонь сөрөг 109 мянган толгойд хүрсэн. За тэгээд 9 жилийн дараа улсын аварга малчин төрсөн. За мөн Монгол улсын аж үйлдвэрийн гавьяат ажилтсан цул тэмдгээр манай улс аймгийн дулааны одоо цахилгаан станцын дарга дармын сурмаажавгаа шагнагдсан мөн одоо цагаан сарын босгон дээр Монгол улсын гавьяат жүжигчин цолоор мэгүүрийн бэмбэжав шагнагдлаа. Ингээд өмнө говьчуудад үнэхээр бүхэл салбартуудаа гишүүн харамгүй харьсан сайхан жил болж өнгөрсөн дахиад жил. Одоо энэ Улаангом сумд ажиллаж амьдардаг иргэд ингэж уулзж мэндэлж байгаад би баяртай байна. Тэгээд энэ чинь бас цаана хүмүүсийн эвлэгдэл цаашдаа ажиллах ажил хамтарч ажиллах нутаг улсынхаа төлөө анхаарал тавих бас цаг нэгээр байдгүй бас сандарс зөөр хум болох бас баяр цэнгэл болох энэ бүхэнд бол одоо нутгийн зөвлөл хамтарч ажиллах бас нутаг улсандаа хандах энэ бүх юмд бол би энэ уулзалтын үр дүн их сайнаар нөлөөлнө гэж би бодож байгаа. Ер нь ажва хүмүүс нэгнийхээ нүүр харж ярьж нэгнийхээ
Хэсгүүгийг сонсож тэрнээс ойлголт авч дүгнэлт хийж цаашдын ажлыг явуулвал их үрдүнтэй болох ёстой гэж би бодож байна л да. Боддог л да. Тэгээд одоо энэ нутгийн одоо өнгө сумын тамгын газар хурлын тэргүүлэгчид тэгээд энэ удаан гомд амьдарч ажиллаж байгаа нутгийн зөвлөл ингээд хамтраад энэ уулзалт хийсэн. Би бас цаашдын ажилд амжилт хүсэж бас нутаг хөшөөмөн амгалан байж нуур далайн бас дөөрөн байж ард түмэн бас амгалан байж энэ хавар одоо хаврын төлөлийн дуус ангин жихэлж байна. Малаа сайхан тарган өнд оруулж төлөөн бүрэн авч тэгээд одоо зуны дэлгэр цагт малаа сайхан таргалуулж хүмүүстэн сайхан нэвтэй байж эрүүл чирэг байж өргөө хөлтөн боловсралтай мэдлэгтэй эрүүл элэг бүтэн ажиллаж амьдрахыг хүсэж байна би. Шорон хожидын ихэнд өмнө сумын удаан хотын нийт өмнө ард түмэн тавид бүгдээрээ одоо өнөөдөр зодолтын үйл ажиллагаанд бид оролцож байна. Өмнө сумын нам захиргаа төрийн байгууллагын биднээс одоо бас их бэлтгэж биднээс зохион байгуулалтаар энд өмнө сумын нутгийн зөвлөлийн уулзалт зохиож байгаа байдал айтайхан их сайхан санагдж байна. Улаан сумд амьдрын сууж байгаа бүх ард иргэдтэй урдуудаанаас сайн сайхан бүхнийг яриа. Өмнө сумын уугуул иргэдийн сар шинийн золголтонд Ахмад буурлууд дунд үеийнх нь залуучуудын 3 үеийн төлөөллүүд хүрэлцэн ирсэн нь нутгийн ард иргэд нэгнийгээ таньж мэдэх, эвэийг эрхэмлэх, нэгнийгээ хүндэтгэх их мэтчлэн олон зүйлийг агуулж байлаа. Нутгийн ард иргэд дараа жилийн золголтонд эргэн уулзахын ерөөл тайлбарлаа. Мэдээллийн хөтөлбөр тодруулах улангаар үргэлжилж байна. За энэ удаагийн тодруулах уланд маань за MBC телевизийн сэтгүүлч Очротоос оролцож байгаамаа. Тэгэхээр Очрот маань за одоо MBC телевизээс 10 жилийн хүрээнд зохион байгуулагч байгаа. За 3 дахь жилдээ бас уламжлал болгон зохион байгуулагч байгаа. Ээждээ захилагчээрээ уралдааныг бас одоо зохион байгуулагчийн хувьд за иргэддээс мэдээлэл өгөхөр сууж байгаамаа. Тэгэхээр энэ жил одоо энэ уралдааны бас онцлогийг бас үзэгчдэд танилцуулахгүй тийм ээ. Оролцогчдын хувьд бас ямар одоо шаардлагаас тавигдж орж ирэх ёстой вэ? Энэ тал дээр бас мэдээлэхгүй. За баярлалаа. Тэгэхээр түгштэй өндөр мэнд хүргэе. За MBC телевиз 2016 онд за эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин 8 зориулан ээжтэй захилагчээрээ гээд уралдааныг бол анх удаа зохион байгуулсан байдаг. Тэгээ хоёр дахь уралдаанаа 2017 онд зохион байгуулад, гурав дахь уралдаанаа бол энэ жил зохион байгуулахаар бид бүхэн за зарлалаа аль биесээр зарлалынхаа шторкийг тавиад за бэлтгэл ажлаа хангаад явж байна. Тэгэхээр энэ жилийн уралдааны онцлог бол бас байгаа. Тэгэхээр энэ жил MBC телевиз үүсэн байгуулагдсны түүхт 10 жилийн бас тохиож байгаа. 10 жилийн хүрээнд бид нар бас томхон ажлуудыг одоо санаачлан зохион байгуулж байгаамаа. Тэгэхээр энэний нэг нь бол одоо эхний ээлжинд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр за Мартин 8-ыг тохиолдуулан ээжтэй захидал бичээрэй гэдэг уралдааны 3 дахь уралдаанаа бас өргөн хэмжээнд бас өргөн цар хүрээтэй маш олон оролцогчдыг хамруулсан за цаашлаа шагналын сан ч гэсэн бас орж илэхүүдээс бас нэлээд нэмэгдсэн ийм өргөн хүрээтэй бас зохион байгуулахаар бид бүхэн ажиллаж байна. Тэгэхээр уралдааны шторк бол 26-ны өдрөөс эхлэн явж эхэлсэн байгаа. Бид бүхэн 3 дугаар сарын 26-наас 2 дугаар сарын 26-наас 3 дугаар сарын 5-ны өдрийг хүртэлх хугацаанд за ээжтэй хаяглан бичсэн чин сэтгэлийн үгтэй таны захидлэгтэн MBC телевизийн байран дээр болон за MBC телевизийн пэйж хуудсанд за байрлуулах байдлаар хүлээн авч байна. Тэгэхээр уралдаанд оролцох гэж байгаа хүмүүс за ер нь жилийн уралдаанд бол маш олон хүмүүс оролцдог л доо. Эхний уралдаанд нэгэ 400-500 хүний захидал ирсэн. За дараагийн уралдаанд ч мөн 500 гаруй захидал ирсэн байдаг. Тэгэхээр энэ жил нэг дунджаар 500 захидал ирж байгаа. Энэ жил бас өмнөх жилүүдийнхээ захидлуудаас бас олон захидлыг бид бүхэн авах юмсан. Олон хүнийг энэ уралдаанд хамруулах юмсан. Олон удаа
хүмүүсийн ижидээ хэлэх гэсэн чин сэтгэлийг нь үгийг бас дамжуулж өгөх юмсан гэсэн бас чин эрмэлзэлтэй ажиллаж байгаа юм а. Тэгэхээр та бүхэн бас ээждээ захидал бичиж ээждээ хэлэх гэсэн чин сэтгэлийн үг байвал тэрнийг одоо цаас үзэг хоёрт дайгаад одоо бид бүхэнд явуулах боломжтой юм а. За тавигдах ганц нэг шаардлага байгаа. Өмнөх жилүүдэд бол хүмүүс одоо гараар ихэнх нь бол гараар бичсэн ирдэг. За шивсэн захидал бол их цөөхөн байдаг. За гараар ирсэн захидал зарим нь бол гаргацтай цэвэрхэн бичсэн байдаг. Зарим нь бол маш гаргацгүй одоо шууд нэвтрүүлэг үеэр унших тохиолдолд бол одоо бичлэгийг одоо гаргахгүй байх байдлаас болж бас тухайн захидлыг бас бүрэн илэрхийлэх боломж бас хомс байдаг юм а. Тэгэхээр энэ жилээс эхлэн аль болох л одоо компьютер одоо илбэг болсон, одоо хүмүүрэл компьютертэй болсон, хүмүүрэл компьютертэй харьцдаг болсон. Тэм учраас компьютер дээр шивээд бид бүхэнд ирүүлээч. Сайхан гаргацтай. Нэг бол сайхан гаргацтай бичээд ирүүлээч. Эрэнд бол компьютер дээр бичсэн байвал бид бүхэнд бол маш сайн байна. Тэгвэл компьютер дээр бичээд за албан ёсны захидлын дугтуунд хийгээд за дугтуу худалдаж авахаас гадна өөрсдөө дугтуугаа хийгээд дугтуугаа өөрсдөө хийгээ сайхан одоо цэцэг навч зурдаг юм уу тийм ээ? Чимэглээ тэгээ өөрсдөө дугтуу хийгээд дугтуунд хийгээд MBC телевизийн ижидээ захидал бичээрэй гэсэн уралдаанд хаяглаад за утасныхаа дугаарыг тодорхой бичээд за гэрийнхээ хаяг за сумаас ирүүлж байгаа сумынхаа хаяг гэрийнхээ хаягийг бас тодорхой бичээд за хинт зориулж байгаа хаягдсан эзнээ бол тодорхой бичих хэрэгтэй. Ээжийнхээ нэрийг бас тодорхой бичээд бид бүхэнд ирүүлэх боломжтой юм шүү. Телевизийн байран дээр бол өдөр болгоно. За өглөө 8 цагаас орой 24 цагийн хооронд бол хүлээн авч байгаа. Тэгээ за пэйж хуудсанд байрлуулах бол одоо 24 цагийн турш бол нээлттэй байгаа. MBC телевизэн гэдэг хаягаар ороод байрлуулах боломжтой. Тэгэхээр бас яг манай одоо телевизээс зарлж байгаа энэ хүү уралдаанд бол яг одоо энэ тэмцээнд уралдаанд оролцоод за эхний байруудыг бас эзлэх биш тийм ээ. Бүх одоо ирсэн захидлыг уншдахаараа сонслогтой байгаа шүү дээ тийм ээ. За тэгэлгүй яг бид бүхэн өдөрт нэг дунджаар нэг за өнгөрсөн жилүүдэд бол нэг 50-60 захидал ирдэг байсан. 50-60 захидлыг бид бүхэн бэрдээ тусгаарласан цаг гаргаж агаад за сэтгүүлчд бид бүхэн одоо хувааж аваад хаягдсан эзэнд нь бол шууд нэвтрүүлгийн үеэр за тухайн яг ээжийн нэрийг за хаягдсан хүүгийнх нь нэрийг охиных нь нэрийг хэлээд одоо яг хаягдсан чин сэтгэлийнх нь үгийг бол хүргэдэг байгаа. Энэ жилч гэсэн одоо бүх захидлыг бол уншиж хүрэх болно. Тэгэхээр Мартин аймд өгсөн байна. Ээжигээ одоо хүн болгон баярлуулад байж чаддгүй хайртай гэдэг үгээ за яг дэргэдэн сууж байгаад бол хэлж чаддгүй. Тэгвэл боломж олдсон байна. Энэ захидлаар дамжуулаад ээжтэй чин сэтгэлийнхээ үгийг хүрэх боломж та бидний өмнө гарсан байна шүү гэдгийг та бүхэндээ бас дуулахад таатай байна. Тэгэхээр энэ жилийн захидлыг за бүгдийг нь уншиж хүрэхээс гадна бид бүхэн бас өнгөрсөн жилүүдэд бол 10 байр шалгаруулдаг байсан. Шилдэг 10 захидлыг бол шалгаруулад түүнээсээ бол эхний 3 байрыг шалгаруулад шаналж урамшуулахаас гадна за сүүлийн 7 байрыг ч гэсэн урамшуулалтаа ер нь бол 10 байрын захидал бол аруулаа шанал урамшуулалтаа байдаг байсан. 10 захидлыг бол бас тусгай одоо жүжигчдээр уншуулад бас хүргэж байсан. Тэгэхээр энэ жил бол бас мөн шилдэг 10 захидлыг бол бид бүхэн за шүүгчдийн комиссаараа оруулаад шүүгээд за дүгнээд шалгарсан 10 захидлыг захидлын эзнийг одоо зарлаад 10 захидлын эзнийг бол одоо өөрсдийнх нь захидлыг одоо тайзны тавилт гэж хэлдэг юм да. Тайзны тавилт дээр бас жаахан бэлтгэж жагаад 3 дугаар сарын 7-ны өдөр ойрд хөгжимжүүчийн театртаа одоо тухайн 10 захидлыг өөрсдөр нь уншуулад заажуугаар нь бас ээжийн тухай сайхан уран бүтээлийг гიშгэлсэн тийм бяцхан тийм тоглолтыг бас өргөн ээжүүдэд зориулж өргөн барих гэж байна. Тэгэхээр 3 сарын 7-нд за бид бүхэн цагаа бас сайн одоо тоглоогоо тий бид бүхэн одоо историк тоглолтынхоо историкийг бол бас төхүүлж байгаа албан ёсоор цацна. Тэр үед бас та бүхэн үзээд одоо шилдэг 10 захидлыг яг өөрсдийнх нь бичсэн хүнийх нь дуу хоолойгоор сонсох боломж бас бүрдэж байгаамаа. Тэгээ бас энэ жил бас ийм онцлогтой хийж байна. Тэгэхээр веб тэтгэгчдийнхаа тухай бас ярьсан нэр тийм ээ. За тэгэлгүй яхаа манай телевизийн одоо ээжтэй захидлын хүчээр оролдооныг одоо 3-2 жил зохион байгуулахад бол мэдээж ивент тэтгэгчдийн бас хувь нэмэр байсан. Тэр хүмүүсийн бас ач тусаар бид бүхэн захидлуудыг бас захидлын уралдаанаа зохион байгуулж шилдэг 10 захидлыг шалгаруулж за дурсгалын зүйлсийг хадгалуулсан байдаг юм а. Тэгэхээр энэ жилийн
өнгөрсөн жилийнхээ бас эхлэн уралдаанд ивент итгэж байсан одоо хүмүүсээ бас алдаршуул танилцуулахгүй бол бас болохгүй. Тэгэхээр өнгөрсөн жил бол ивент итгэгчдээр тэтэм худалдааны төв, за Чүнчэн группийн Монгол дэх салбар, за мөн Од Монгол төв, за өгөөж гэдэг хүнсний бөөний төв байдаг. За дэлгэрэх хэмээн сан их мэдчлэн бас олон байгууллага аж ахуйн нэгжлүүдэнтэй хамтарч ажиллаж байсан. Тэгээ Ув сарвжих компани гээд аавда ээжтэй захилагчаар уралдааны дараа аавда захилагчаар уралдааныг зохион байгууллаа. Ув сарвжих компани бол 100% ивент итгэж явуулсан байдаг. Тэгэхээр энэ бүгд хүмүүстээ бас баярлснаа энэ ташрамд бас илэрхийлэх зүйтэй байхаа. Та бүгдийн бас хичээл зүтгэхэлээ та бүгдийн тус дэмээр бас олон хүн баярлаж, олон ээж бас баярлаж, олон аав баярлсан байхаа гэж бодож байна. Тэгэхээр энэ жилийн захидлын уралдааныг бол за ивент итгэгчдэр бол Тоосгон уул гэдэг компани байдаг. За ер нь бол Увс аймгийнхан мэдэндээ Тоосгон уул гэдэг бас томоохон аж ахуйн гэж байдаг. Манай Увс аймгийн одоо тоосгоор хангадаг ийм компани байгаа. Тоосгон уул компани ивент итгэгчээр ажиллаж байна. За Чүнчэн группийн Монгол дэх салбар гэдэг. За эрхлэгч нь Одгэрэл гэж хүн байгаа. Та бүгдээ сайн эгч маань бас ажиллаж байгаа. Бидний ивент итгэгч байгаа. За цас тогтох гэх супермаркет байдаг. Тэгээ цас тогтох супермаркет ивент итгэж байгаа. Шаван Түн гэх компани байдаг. Та бүгд мэддэг баг. Шаван Түн гэх компани бас ивент итгэн хамтран ажиллаж байгаамаа. Тэгэхээр энэ нөхөө захидлын уралдааныг ивент итгэн хамтран ажиллаж байгаа. Бас аж ахуйн нэгж байгууллагууд, пүүс компаниудаа бас энэ үеэр баярлсан талархснаа илэрхийлэх зүйтэй байхаа. За тэгэхээр иргэд манай телевизээс зохион байгуулж байгаа уралдааны талаар тодорхой хэмжээний мэдээлэл авсан байх гэж найдаж байна. Анхаарал хандуулсан үзэгчдээ баярлалаа. Дараагийн мэдээ аймгийн боловсрол соёл урлагийн газраас зарласан багш сурагчийн гэрт дайны хүрээнд нархан 3 дугаар цэцэрлэгийн бэлтгэл бүлгийн багш Баянодон 20 гаруй хүүхдийн гэрээ зочилж эцэгчүүдтэй биечлэн уулзаж мэдээлэл солилцсон байна. Увс аймгийн боловсрол соёл урлагийн газраас ерөнхий боловсролын 30 сургууль 33 цэцэрлэгийн дунд 2 дугаар сарын 21-ээс 23-ны хооронд багш сурагчийн гэрт дайныг 2 дахь жилдээ зохион байгуулсан юм а. Тус аяны нь хүүхэд багчуудыг итгэл үнэмшилтэй бие даан ажиллах, амьдрах чадвартай, бусдад туслах сэтгэлтэй, өөрийн үзэл бодолтой, нийгмийн хариуцлагатай иргэн болгон төлөвшүүлэхэд сургууль багш эцэг их харилцан мэдээлэлтэй болж илүү өргөн хүрээтэй хамтран ажиллах зорилготой юм а. Тус аяны хүрээнд 2 дугаар цэцэрлэгийн багш нар хүүхдүүдийнхээ гэрээ зочилж мэдээлэл хүргэсэн бөгөөд бэлтгэл бүлгийн багш Баянодон 20 гаруй хүүхдийн гэрээр явжээ. Түүний ангид 30 гаруй хүүхэд сурч боловсрч байгаа юм. Баянодон багш суралцагчдийнхаа ихэнх эцэгчүүдтэй уулзаж хүүхдийнхээ хүмүүжил болон цэцэрлэг боловсролын газрын үйл ажиллагааг танилцуулсан байна. Багш сурагчийн гэрт дайн нь хүүхдүүдэд өрөө өгж өгсөн, багш нь хүүхдүүдийнхээ арга гэрийн амьдралтай танилцсанаар ядчил багш сурагчийн харилцаа сайжирсан арга хэмжээ болж байгааг холбогдох мэргэжилтнүүд болон эцэгчүүд хэлж байсан юм а. Дараагийн мэдээ Улаангомсом дэх Тэс сумын нутгийн уугуул иргэдийн золголт өргөн хүрээтэй зохион байгуулагдлаа. Тус арга хэмжээгээр Тэс сумын засаг даргын тамийн газар нутгийн зөвлөл болон 5 Тэсийн залуус төрийн бүс байгууллага хамтран зохион байгуулсан байна. Хүчний үлгийн нутгийг зэдэг Тэс нутгийн Улаангомсом дэх уугуул иргэдийн шарнохоо жилийн сар шинийн золголтын арга хэмжээ өргөн дэлгэр болж өнгөрлөө. Тус арга хэмжээг Улаангомсом дэх нутгийн зөвлөлөөс зохион байгуулдаг байсан бол энэ жил 5 Тэсийн залуус төрийн бүс байгууллагатай хамтран зохион байгуулжээ. 5 Тэсийн залуус төрийн бүс байгууллагын залуус энэ жил иргэд хөгжтийнхөө мэлмиг баясгасан хүчит бүхэн барилдаантай, сонирыг мэлаасан дуу хууртай, ардын уламжлалт наадгатайгаар золголтын арга хэмжээг зохион байгуулсан нь бусад сумдаас онцлогтой байсан юм а. Монгол улсынхаа өнцөг улманд байгаа Увс аймгийн Тэс сумаар өгүүлж байгаа бүх хүмүүстээ сар шинийн мэндийг дэвшүүлье. Увс аймгийн Тэс сум маань хөкүмэт байгаа ингээд жил болгон уламжилт цагаан сарын ингээд цагаан сарын шинийн 16-ны дотрыг нутгийнхаа зөн олонтой золголт хийдэг байгаа. Тэгээд энэ золголтод ирсэн бүх хүмүүстээ ирж байгаа нохоо жилдээ урт наслахын өрөөлийг дэвшүүлье. За манай Увс аймгийн Тэс сумын нутгийн зөвлөл байгуулагдаад 20 гаруй жил болж байна. Тэгээд өнгөрсөн жилээс бас 5 Тэсийн залуучуудыг төрийн бүс байгууллага, манай Тэсийн гаралтай залуучууд төрийн бүс байгууллага байгуулсан. Өнөө жилийн 5 Тэсийн залуучууд Увс аймгийн Тэс сумын нутгийн зөвлөлтэй хамтраад энэ цагаалгыг хийж байгаамаа. Ингээд 5 Тэсийнхаа залуучууд бас цаашдынх нь ажилд амжилтыг хүсье.
За ингээ манай 5 төсвийн залуус байгуулагдаад одоогоор 4 дахь сардаа явж байна. 4 дахь сардаа 2 дахь ажил болох тест сумын золголтыг усын тесийн нутгийн зөвлөлтөд хамтарч хийж байгаамаа. Тэгээд энэ иржүү шорооных ажилдаа илгээрэн хамгаалан дөрлөөр төвшин хамгаалан хөөгт хөгштөн ийм хамгаалан байж сар шиндээ сайхан шилээрэ гэж өрөөё. За энэ жилийн үйл ажиллагаан дээр бол 32 бүхэн барилтаан болж байна. Мөн сэр цаг өгөх үйл ажиллагаа явагдлаа. Энэ болохоор одоо нутгийн зүүн бол нэг өдөр чөлөө цагаа одоо зөө өнгөрөхтэй. Энэ талаараа их онцлогтой болж байна. За цэнгэр дэлгэцээ суугаа өөрсдийнхөө зүүн болон таа бүхэнд тийм хэмээх шорооных жилийн сар шинийн мэндийг дэвшүүлье. Өнөөдөр усаагийн тест сумын маань усаамиг дах нутгийн зөвлөлийн нутгийн ард иргэдийн маань золголт болж байна. Энийг маань усаагийн нутгийн тест сумын нутгийн зөвлөл тэсийн залуучууд төрөмс байгуулга усаагийн тест сумын засларгаанд хамгаан газартаа ингээ хамтран зохион байгуулж болж байна. Өнгөрч онд маань тест нутгийн зон бол маань намжид хөтөлөөр нь сайхан жил өнгөрсөн тест сумын маань мал 285,349 толгомолоор усаамигтай хэрэгжилж байгаа. Мөн гүном маань 5,429 гүномтой. За мөн Усыг баяр наадунд байна. Усын начин нэгдлийн хүү жаргал баяр маань өрөнтэй сайхан марлж усын заан хөрөлцсөн. Мөн усаагийн баяр наадунд 1921 оноос хойш 43 дахь төрөг ноаны хөрөлцөг хүртэж мөн төвчлэн ламагийн болдурж лангаж өн зэсүрэн гэсэн залуучууд 8 насны сонсгож усаагийн тест сумын төвхөнд маань онцлогчдоо 3-8 насны төрсөн өнжил болж өнгөрсөн. Мөн удам сайхан хурдан хөлгөөд уйсааж уралдуулж байгаа Вест дундас маань усын Алдарт уяач юнэргийн төгс жаргал мах маань тодорсон. Мөн усын аваргамалчнаар нинжийн цогтой маань усын аваргамалч нь болсон ийм өрнөний хамжилттай сайхан мөн жил болж өнгөрсөн. Одоо ингээд 2018 онд нохой жилдээ энэс үеийн хамжилтыг тестчүүд цаа бүхэнд хүсээрэй. Сар шиндээ сайхан шинээр эрүүлэн аз жаргал сайхан мөхнийг хүсээрэй. Сар шинийн золголтонд 100 гаруй хүн оролцож нутгийн ахын дүүстэйгээ минь тусаа мэдэлцлээ. Бид бүхэн уг золголтонд хүрэлцэн ирсэн буурай настангуудын сэтгэлдээс олцсон юм а. Би бол 3 дахь жилдээ энэ тест сумын золголтонд оролцож байна. Энэ жилийн золголт бол маш өргөн дэлгэр сайхан болж байна. Үрд жилийнхээс онцлогтой бүх барилдагдсан дуу хууртаа концерт өгсөн бас ингээд ахмадуудаа аваад ирсэн гэсэн үнэхээр сайхан золголт болж байна. Үрд жилийнхээ бол өшөө өглөө өргөн цар хүрээтэй орон нутгаас хүмүүс ирсэн байна. Ажигаараас янз бүрийн сэрч өгөх мэгх тийм ардын уламжлалт ийм одоо уралдаан тэмцээнүүдийг бас зохион байгуулж байгаа ийм онцлогтой жил болж байна. Ингээд нутгийнхаа уугуул иргэд сар шиндээ сайхан шинлээрээ тарган сайхан хаваржаараа гэж яриа бид. Уулдаага улам хэмтүүллээ. Сайхан арай сайхан. Бүх улсуудаа сайхан улснаас удаан jirж сайхан ариулан сайхан хөөхтэй сайхан зэрэг таал гэж бодсон. Би энэ засгийн нэртэй одоо хуйлтхудаага оролцож байна. Эмэгтэйчдийн баярын өдөр. Нас нь 82 та 10 сайхан хөөгарлаа. Ясны кемчтэргээ атсан. Одоо сайхан сэтгэл өндөр байна. Абдал саварын 60,000 дөрөж, Ахтүгэн гэрээрээ дөрөж, Адлмада хотараа дөрөж. Сайхан төр төссөн багнасны хөхөд төр төссөн улс болоорой. Инхүү морь бөхөөрөө аймагтай төрийг улстай алдартай теснуудынхны золголт өргөн дэлгэр сайхан болж өнгөрлөө. Теснуудын иргэдтэй нөхөрсөх хэмээх шар нохоо жилдээ эрүүлийн хүү сансан бүхэн биелж бүтэж байхын өлзийтэй өрөөлийг өргөж байна.